Би бараг дөрөвтэй, гэхдээ чиний дэрэгдэл чамайг авах үүрэгтэй, гадаа морин тэрэгтэй. Чи ягаан дүрсийхээ, яагаад заавал эндүлдээ. She got no дүплгүй, орчин үеийн принцесс. Hola, mi bonitos. Өнөөдрийн бичлэгтээ тавтай морил. Өнөөдөр хэдүүлэн та бүхний харж байгаа бичлэгийг гадаа эхлүүлж байна. Тэгээд ёо, уучлаарай, би садчжээ. Тэгэнгүүтээ влог хийж сурах гээд тэгээд өнөөдөр хэдүүлэн влог хийж үзцгээе. Өчигдөр би 3 өнгөрөөж унтаад тэгэнгүүтээ өглөө 6 гэж сэрээд тэгээд 6 гэж сэрэнгүүтээ буцаж жоохон унтчаад 7-оос сэрээд тэгээд өнөөдөр би бол хумсаа будуулах байсан байхгүй юу? Одоо будуулах гээд явж байна л даа. Тэгэнгүүтээ яа, би гадаа бичлэг хийж чадахгүй нэ. Ичиж байна. Аймар эд юм байна. Тэгэнгүүтээ хумсаа би 8-аас сэрээрээ над руу чат бичсэн байсан байхгүй юу? 8-аас ирэхээр 9-д уулзана. Тэгсэн чинь одоо цаг 11 болж байгаа. Би гүүгээрээ. Цаг 11 болж байна. Би нүрээ будаад өглөө хийсэн юмнуудаа заримынх нь зургийг дарсан маа оруулчихна. Тэгээд өнөөдөр 9-өөс бол хумсны цагтээс байхгүй юу? Тэгсэн чинь би нүүрээ будаад тэгээд энэ камер ямар хөдөлгөөнтэй байгаад уучлаарай. Өнөөдөр ямар ч тийч влог хийж үзье гээд өнөөдөр гоё гоё юм болох байх гэж бодож байна. Нартай болохоор яаж байхад юу ч харагдахгүй. Та нарт бас гэлбэж байна уу? Хэдүүлээ нэг иймэрхүү outfit тэй гарч ирсэн. Даан ч аймар халуун байна. Савхиа тайлчмаар байна. Гэхдээ хаврын салхи хаврыг нэг нэвт шүү нэг. Хамгийн сүүлийн бичлэгний part 1 дээр нь ер нь ингээд part 1 эхлэл дээр камер бүр аймар хөдөлгөөнтэй орсон байсан. Чичирж байгаа. Яг тэрэн шиг одоо бас нэлээд хөдөлгөөнтэй байх юм шиг байна. Ер нь бол барьж сурах гаалаа. Яа. Одоо ер нь бол дөхөж зорьсон газар л байгаа. Би бол сэрээд бичлэг хий гэсэн чинь микрофоноо цэнэглээгүй. Тэгээд цэнэглэж байгаа хоорондоо нүрээ будаад цайгаа уугаад өглөө босоод маск заск тавиад би камера барьж удахгүй сурна. Уучлаарай guys. Тэгж аа сурч байлгүй дээ би. Хүмүүс бүр аймар хараад байна. Яах вэ? Жоохон минимал болох хэрэгтэй юм шиг. Миний бүх юм микрофон тэгээд гар баригч хоёулаа яг онгот байхгүй юу? Тэгэхээр камер бүр аймар хөдөлгөөнтэй нүү. Би яг утас руу харахгүй яваад байгаа болохоор уучлаарай. Одоо яг камертаа харьцаж сурна. Өнөөдөр хэдүүлээ бүх өдөржингөө хамт байна. Өнөөдөр юу юу хийх вэ гэхлээр хэлэхгүй яах вэ? Өнөөдөр хэдүүлээ хот явна. Өчигдөр би пледээ бичүүлчихсэн. Тэгээд 3 цагаас их явна. Одоо 11 болж байгаа. Тэгээд хумсаа будуулаад нэг 12 өнгөрөөд нэг нэг гээд дуусчих байх. Яа, guys, би бүр амьсгаадчихлаа. Турахгүй олон. Баларх нь шүү. Манай аймаг гоё азтай. Хамт олон орчжээ модцоод намгаар гоё юм аа. Аймгаа санах байх даа. Яна дүүрэн хүн байна guys. Одоо хэдүүлээ хумсаа будуулчаад өдөр автобусандаа суухдаа нэг уулзна. Тэгээд ер нь болчих байхаа гэж бодож байна. Тэгээ хотод очиод. Буухдаа бичлэг хийгээд, тэгээд ер нь бол яг өнөөдөр юу хийж байгаа бүтэн харуулъя гэж бодож юм. Дүүхэн ажил дээр ирчихсэн. Хумсаа дэлгүүлээ суудын Марта тавьчихсан. Тавьчихсан гэж ярих уу? Наачихсан. Наачихсан. Иймэрхүү урттай юм. Тэгээ богинохон байгаа л. Би бол энэс урт л ивэл гоё. Надад зүгээр санагдав. Тэгээ гар нь зөгтгөө. Үнэн юм чи. Ямар ч хумс зохино төхөө. No. No. Энэ дөрвөлжин хумс. Дөрвөлжин хумс бол яг хоо зохидоггүй л дээ. Би тэгж байгаа Даниагийн влог дээр та нарт гоё дуртай шүлгээ уншиж өгнө за. Thank you. Надад бол би илүү мейк авчирсан шин. Зүг үү? Ганцхан чам руу татсан шулуун чавхдас. Чи ганцхан над руу татсан шулуун чавхдас. Намайг чамайг атгасан үе түм галтгаараа зай. Судасны норгион чинь газар тэнгэрийн оньсого таалцсан. Одоо болон хумсаа эцгээе. Яг гоё үерч байхад. Аймар аюултай. Хайргүн байж хайрлах хайргүн байж юунд нь баяртай. Би хэзээ нэг өдөр сайхан залуу дагуулад ирнэ. Хэзээ? Хэзээ нэг өдөр. Бурхан надад аймар гоё залуу бэлтгэж байгаа. Тэгээд та ингэж хэлээ 22 жил. 21. 21. Суллал та. Уучлаарай. Та нар ингээ хүмүүнээр хумс хийлгэх юм бол ер нь ингээ салон молон дээр хумс хийлгэх штээ. Тэгэхээр дандаа аймар гоё гараа суллаж өгч зүгээр л өөрийнхөө гар дээр гэдгийг мартаж байгаарай за ингээ гараа чангалаад байхаар аймар хэцүү байдаг. Бид нар аймар тэрдээ шүү. Намайг аймар тэнэг харагдаж байна бол. Царайг чинь дарчи. Манай найз бас ингээд юу яадаг хгүй юу? YouTube дээр влог оруулдаг байхгүй юу? Тэгээд нэр влог хийчихсэн над руу харуулсан намайг шүлэг уншив. Тэгээд шүлэг уншсан чи манай шүлэг уншаал дуусч. Манай single. Манай хүн найз залуутай шүү. Манай найз аймар гоё залуу байдаг. Манай хүн айгүй гоё хүн. Үерэн гэсэн үү сая. Манай хайр намайг аймар хайрладаг. Тэгэл хоёулахнаа байж мэж байгаа юм ярьж мэрихаараа ингэхгүй ши. Дэлгүүн заа. Дэлгүүн заа. Дэлгүүн заа. Үгүй шин заа юу гэх. Тэгэл ингээл нөгөө зураг мураг явуулаад тэгэл тэр нь Instagram дээр ганц удаа харагдах тохиргоотой юм чи тий. Тэгэнгүүт тэгэл юу яадаг заяа. Ганцхан удаа харагдах юм уу? Гээл явчихдаг за. Аймар хөөрхөн. Өвчнөө. Уучлаарай. Нэ. Харин тийм ээ би харчаал. Бүгдээрээ яг ийм мэдрэмж авч. Бараг ихэнх нь тэгээд цус гарчихсан. Миний ирээдүйн найз бол миний бүхэн чайшээ. Аймар гар мар нэрээ тэнцээд л тийм баасаа гэсэн. Дууг хаахгүй бол ястаа баяа баахан байлаа чараа. Хүмүүсээ Унаган зангаар инээчлээ. Ана угаасаа ийм хүн биш. За яг үнэндээ энэ бол зүгээр л та нарын влогон дээр хардаг хүн чинь ийм худлаа. Юу ч Хуурамч дандаа. Ориг нандаа нас лэвгүй шүү дээ. Үгүй шүү бай. Үгүй. Аимшигтай. Ер нь бол буянаа сувдаа бид гурав айгүй амьдрал үзэж байна. Би ч гайгүй заяа сувдаа бүр аймар. Буян бат жоохон болохоор яг ингээ жоохон ингээд юу яагаад эрхлээд идэв. Бусдаар бол манай сувдаа бол амьдрал үзэх. Гэтэ одоо сувдаа хариугаа аваа нандаа их чи яг эмээн юм шиг заа гэдэг. Дүүдэл заг нууц юм дөө. Одоо бүгдээрээ хумсны үрэх чимээг сонсцгооё. Та нар яг юу сонсож байгаа вэ? Яа яа татлаа. Миний царайг дарна штэ. Царайг нь янз сайхан даа. Чи гэхдээ намайг влогон дээр яаж байгаа худлаа хүн гэнэ. Би яг үнэнээрээ л байгаа шүү дээ. Миний байгаа байдлыг guys. Оккульт аймар янгууч. Эдний үеийн хөгшчүүл бүр янгууч. Би янгуучтай биш энийг хай. Зүртэй. Босоод байгаа. Нөгөөх нь юу? Саяныхыг хайр орлсон бол бараг амиа хорлосон байх. Тэгээ гэртээ орж ирээд жоохон юм идчихээд тэгээ ачаагаа баригдалчаад байж гин. Яа. Аймар сонин. Яг явъя гэсэн чинь аймар найзууд дээрээ очиж байгаа нь аймар гоё юм. Найзуудтайгаа жил уулзаагүй, жилээс илүү удаан уулзаагүй найзуудтайгаа сургуулийн 10 жилээ төгссөнөөс хойш гэртээ ингэж удаан байгаагүй. Тэгээд сая ингээд бараг хагас бараг нэг жил ингээд гэртээ байсан. Гэртээ аймар гоё. Тэгээ багасаа эмээ дээр өссөн. Тэгээ одоо эмээтэй хамт байдаг. За эмээ гадуур гарах гээд тийм үхтэй. Эмээ намайг өмсөхгүй мүү гэж жагаад өмсүүлээд аймар сонин. Гэртээ удаан байхгүй цаад аймар удаан байгаа. Тэгээ одоо гэнэт явах болсон чинь яг сонин. Тэгээд найзуудтайгаа уулзчаад тэгээд ер нь ингээд нэг аймар хол явах гэж байгаа биш, уул нь ойрхон л даа. Гэхдээ сонин байгаад байгаа юм. За эмээд өмсүүлээд гэсэн ингээд нулимс дуусч масаа. Өөрийнхөө ч төлөө, гэрийнхнийхээ ч төлөө ер нь бол тэгээд ажил хийсэн дээр л дээ. Насаараа ажилгүй ингээд байж гэж байх уу? Аймар мангар яагаад байгаа юм нэг сонин. Одоо ингээл нэг үхэх гэж байгаа юмтай шиг нэг уйлж байлах гал. Бүр аймар хол улс дамнаад явах гэж байгаа биш. Хэрнээ. Өмнө бараг ингээд зүв зүгээр л явчихдаг байсан юм тэгэл. Өснөөс хойш ерөөс ингээд удаан байгаагүй болохоор гэнэт явах болсон чинь. Үгүй юу нэ? Сая яг хэлсэнчлэн гэрийнхэнд удаан байхгүй байжгаад удаан байхгүй байжгаад удаан байгаад гэнэт явах болохоор ч юм уу. Үгүй би сайн тайлбарлаж чадахгүй байна. Өнөөдөр ер нь нэг сонин байгаад байгаа юм. Та тэд нэр хумсаа харуулвын. Камер ингэ байхаар. За би зургийг нь оруулчихъя даа. Харуулж чадахгүй юм шиг нөө. Одоо цаг 2:27 болж байна. 2:30. 3-аас автобус хөдлөнө. Ээж аав ирж авъя гэсэн. Тэр жоохон замраагүй. Олон өчигдөр би явах гэж ингээд гэрээ цэвэрлсэн л дээ. Тэгэл аятайхан гоё ажил олдоосай. Угс эмээг уруулын будаг. Эмээ сая энд унтсан. Ирэхээр нөгөө хацар дээр унтсан гэсэн. Эмээгийн уруулын будаг болсон. Камер дээр харагдаж байгаа юм болов уу? Ярна. Манай гэр замрааг байх юм гэж хэлсэн шүү дээ. Өчигдөр цэвэрлсэн ч гэсэн арын хэсэг ямар муухай тахин. Би хамрын ханиад хүрчихсэн. Тэгээд жоохон би ер нь угаасаа жоохон гунших нуур юм шиг байна лээ. Тэгээд за тэгээд автобусанд суугаад бичлэг хийгээд тэгээ хотод орж бичлэг хийгээд тэгээд өнөөдрийн влог ер нь дуусгах уу? Йоо 8 минут ирсэн байдаг нас. За за bye bye.